Би найзууд дадууртай. Гэхдээ тэдэнгүүгээр амьдэж чадахгүй юм шиг байж болохгүй. Бидний цорын ганц ойлгох хэрэгтэй зүйл бол бид бурхангүүгээр юу ч хийж чадахгүй юм. Бид ямар зүйл хийж байсан бурхангүүгээр бид хийж чадахгүй. Тийм болохоор та нарыг би одооноос надад юу ч тохиолдож байсан энэ дэлхийгээс явах хүртлээ Есүсийн тал зогссон хിവэрэ байх болно гэж оюун бодлоо бэлдээсэй гэж хүсэж байна. Би хулчхар баймааргүй. Би гэмт хүмүүсийг баярлуулж чимээгүй баймааргүй. Би бат зогсох газраа баттай зогсдог. Гарах юмнасаа бол гардаг баймаар байна. Би бүх хүмүүстэй адил урсгал дагаж явмааргүй. Харин би Есүсийн төлөө урсгал сүрч сэлмээр байна гэж өөрийн оюун бодолдоо хэлж байгаасаа гэж хүсэж байна. Өнөөдөр танд би урам өгмөр байна. Та заавал хулчхар найзуутай байх чадваргүй. Та бүтэн сайн чуулганд явдаг бус өдөр нь дуртайгаа хийдэг хүмүүстэй биш. Харин жинхэнэ итгэгч хүмүүстэй ойр бай. Та ажил хэрэгч хүмүүстэй ойр бай. Тэгснээр бие урамшуулж хийж байгаа зүйлдээ зоригтой, итгэлтэй байх болно.